Улсын хурлын дарга эрхэм гишүүдээ Монгол улсын засгийн газраас улсын хурлаар нэг яралтай хэлэлцүүлэхээр 2023 оны 1-р сарын 18-ны өдөр өргөн мэдүүлсэн Монгол улс Дэлхийн банкны олон улсын хөгжлийн ассоциац хоорондын ухаалаг засаг хоёр төслийн зээлийн хэлэлцээрийг соёрхон батлах тухай хуулийн төслийг Монгол улсын хурлын чуулганы хуралдааны дэгийн тухай хуулийн 77-р зүйлд заасныг үндэслэн аюулгүй байдал гадаад бодлогын байнгын хорооны 2023 оны 1-р сарын 19-ны өдрийн уралдаанаараа хэлцлээ. Байнгын хорооны дарга Б-ийн хамглан дээрх төслийн зөвшөлдсөх асуудлыг хилцсэн талаарх 2022 оны 12-р сарын 19-ны өдрийн тус байнгын хорооны санал дүгнэлтээр засгийн газар чиглэл болгож хөргүүлсэн үүргээс дөрвийг нь тусгаагүй байгааг цаашид анхаархан зүйтэй гэдгийг ажлын хэсэгт анхааруулсан болно. Тухайлбал 1. Гэрээний хуваар номер 1 бүрэлдэхүүн хэсэг 1 дижитал шилжилтийн таатай орчныг бүрдүүлэх гэсэн хэсэгт дараах зүйлийг нэмж тусгах. Дижитал шилжилтийн үндэс болох кибер аюулгүй байдлын тогтолцоог бэхжүүлэхэд чиглэсэн ажил арга хэмжээг авч хэрэгжүүлэх. Кибер аюулгүй байдлын тухай багц хуулийг дагалдан гарсан хууль тогтоомжийн хэрэгжилтийг хангах. Кибер аюулгүй байдлыг хангахтай холбоотой харилцаанд орж буй төр хувийн хвшилтийн байгууллагуудын албан хаагчдыг чадваржуулахад дэмжлэг үзүүлэх. Ялангуяа онц чухал мэдээллийн дэд үүдц бүхий байгууллагын ажилтан албан хаагчдад зориулсан сургалт хөтөлбөрийг шат дараатай хэрэгжүүлэх дэмжлэг үзүүлэх. 2. Гэрээний хуваар номер 1 бүрэлдэхүүн хэсэг 2 дижитал засгийн шилжилт гэсэн хэсэгт дараах зүйлийг нэмж тусгах. Кипр аюулгүй байдлын тухай хуулийн 19-р зүйл заасан онц чухал мэдээллийн дэд үүдцтэй байгууллагуудын кипр аюулгүй байдлын төвшинг нэмэгдүүлэхэд дэмжлэг үзүүлэх, алб хаагчдыг сургах, чадвархийг нэмэгдүүлэхэд дэмжлэг үзүүлэх. 3. Гэрээний хуваар номер 1 бүрэлдэхүүн хэсэг 2 дижитал засгийн шилжилт 2-3-р зүйлийн А хэсэгт Кипр аюулгүй байдлын тухай хуулийн 21-22-р зүйл заасан Кипр халдлага зөрчилтөд тэмцэх үндэсний төв болон нэгдсэн төвийг байгуулахад шаардлагатай тоног төхөөрөмж, програм хангамж авах төвүүдийн хүний нөөцийг чадварчлуулахад дэмжлэг үзүүлэх гэж нэмэх. 4. Гэрээний хуваар номер 1 бүрэлдэхүүн хэсэг 3 дижитал эдийн засгийн хөгжлийг дэмжих 3-1-р зүйлийн АБВГД хэсэг заасан зүйлсийг бүгд нь өөрчилж Кипр аюулгүй байдлын тухай хуулийн 4-1-р хэсэг 12-р зүйл заасан онц чухал мэдээллийн дэд үүдцтэй 216 байгууллага 4-1-17 заасан төрийн мэдээллийн нэгдсэн сүлжээнд холбогдсон 166 байгууллагын ажилтан албан хаагчдыг сургах мэрэгшүүлэхэд дэмжлэг үзүүлэх гэж нэмэх гэсэн асуудлуудыг тусгах. Хуулийн цэцлийг байнгын хорооны уралдаанд оролцсон гишүүдийн олонх дэмжиж 81.8% саналаар соёрхон батлахын зүйтэй гэж үзлээ. Улсын хурлын эрхэм гишүүдээ Монгол улс Дэлхийн банкны олон улсын хөгжлийн ассоциац хоорондын ухаалаг засаг хоёр төслийн зээлийн хэлэлцээрийг соёрхон батлах тухай хуулийн цэцлийг хилцсэн талаарх аюулгүй байдал гадаад бодлогын байнгын хорооны санал дүгнэлтийг хилцсэн шийдвэрлэж өгөхийг та бүхнээс үсээ анхаарал тавьсанд баярлалаа. За Батамгийн гишүүд баярлалаа. Одоо хууль санаачлагч хэлтгэл болон байнгын хорооны санал дүгнэлтэд холбогдуулж асуулт асууж өгөх хөлийг хүлээх гишүүд. За